За, өнөөдөр бүгдээрээ нүрийн хамт будъя. Тэгэхээр нүүрний арьсаа нэлээн сайн чийгшүүлсэн байгаа. Тэгээд будалтын хамгийн чухал юм нь суурь, суурь чийгтэй байвал будалт бүр аймар гоё болдیں۔ Бэлээ. Concealer ыг болохоор өөгөөд дарах гэж байгаа бол кремний дор, гэрлээр хэрэглэх гэж байгаа бол кремний дараа хэрэглээрэй гэж тэгсэн. За, тэгээд sponge ороо усгах хэдүүлээ. Айхтар тараахгүйгээр усгана. Нөтийн крем. Энэ болохоор өө даралт багатай гоё шингэн крем. Тэгээд нэг ийм юм яваад байгаа шүү дээ. Нэг ийм. Тэгээ энэ надаа бүр ингээд би хайгаад олдоггүй. Тэгээ би гадуур зөндөө хайсан, олдохгүй байсан. Тэгсэн чинь нэг л танил харагдаад надад байдаг байсан юм байсан бэлээ. Тэгээ энэ юу вэ гэхээр надад ийм юм байгаа. Энэ болохоор нөгөө шүдний эмч нар төгсөхөд оюутнууд зайлшгүй авч явах ёстой багажнуудын нэг байхгүй юу? Шпатель. Энийг болохоор шүдний техникч нарт бүр зайлшгүй яг байдаг. Тэгээд надад энэ миний хичээлийн багаж байсан байлээ. Тэгээд би энийг одоо хэрэглэдэггүй. Тэгээд энийг одоо мейкапандаа хэрэглэхээр болсон. Тэгээд энэ хамгийн гол нь кремийг аймар гоё жийгээд тараад өгдөг юм лээ. Тэгэхээр ингээд тараачихаар sponge оор дараа ингээд тараахад энэ тэнд нь ингээд их бага их бага болдоггүй. Би бас заримдаа ингээд гэрэлд харахаар яарад будчихсан үедээ гэрэлд ингээ харахаар нэг газар нь крем байхгүй, нөгөө газар аймар их мэх байдаг байхгүй юу? Тэгсэн чинь энэ бүр аймар аятайхан санагдсан надаа. Sponge н дээрээ sponge н дээрээ үлдэгдлээ ингээ арчиж авчихна. Тэгээ энэ жижиг sponge бас надад аягүй зүгээр санагдсан. Энэ жигд цэвэрхэн будгийг шингээж тараахад тохиромжтой юм билээ. Одоо powder аа түрхчихье. За, одоо сүүдрээ тавьчих. Үсээ бооцсон байгаа учраас муухайлахгүй тулд ингээд товшоод хөнгөн тавьчих. За, би болохоор сормуусны будгаар хөмсгнийхээ төгсгөл хэсгийг самнаж. Тод болчихж байгаа. Хатгаар нь саманчна. Болгоомжтой будахгүй бол зарим хэсэг нь аягүй тод болчих шүү. Одоо хөмсөг хатцсан. Хөмсгөө самная. Цайвар бор өнгөөр саагаараа голд нь товшоод одоо нүднийхэн ганцхан дотор хэсгийг харлуулад хараар будаад хоёр өөр болж байгаа. Энэ болохоор L'Oreal-ийн өтгөрүүлэгчтэй сормуусны будаг. Тэгэхээр цагаанаар нь будаад тэгээ хатгаар нь хараар нь будчихдаг. Цайлан мөнгөн тэнгэр. Ингэж харуулах юм уу? За, одоо highlight тавьчих. Тэгээд энэ ч тавьчих. За, одоо хацран дээрээ жоохон blush тавиад уруулаа будаад дуслаа.